За тэгэхээр энэ усыг хурал бол Монголоос хэрэгжиж байгаа үндсөөл. За бусад хуулийг даах хэрэгтэй. За тийм учраас бид нар бол өнөөдөр энэ үндсөөлийн цэцийн төвлөлтөд ярьмаар байна. Хууль даах тухай ярьмаар байна. За хин нэгэн улс төршөд юм уу нам энэ асуудал бол энэ чухал биш ээ. Бид нар үндсөөлийг хэрэгжүүлэх ёстой. За тэгэхээр үндсөөлийн одоо 64-ийн 1-д байгаа. Монгол улсын үндсөөлийн цэц бол үндсөөлийн биелэлтэд хяналт дээд хяналт тавих түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах үндсөөлийг чандлан сахиулах баталгаа мөн гэсэн байдаг. За тийм учраас бид нар одоо үндсөөлийн цэцийн энэ одоо дүгнэлтийг ярьж энэ дүгнэлтийг одоо хүлээж авах хэрэгтэй. За ер нь бол энэ 2019 оны үндсөөлийн нэмэлт өөрчлөлтөөр за Монгол улсын ерөнхийлөгчид одоо нэр дэвших шаардлыг бол маш тодорхой зааж өгсөн байгаа. За 32 дээр бол энэ 50 наснаас дээш сүүлийн 5 жил байнга их хорондоо оршин суусан Монгол улсын уугуул иргэний 6 жилийн хугацаатай зөвхөн нэг удаа сонгоно гэж хуульчилсан. За энэ заалт бол ерөөсө хэлбэрлэлтгүй бөгөөд одоо хаашаач гойлохгүйгээр нэг л удаа ерөнхийлөгч сонгодно гэсэн утга байгаа. А зөв энэ ерөнхийлөгчийн тухайн хуулинд энэ заалтыг одоо явцуруулсан гэдэг юм эсвэл энэ заалтыг одоо орхитуулад урд өмнө одоо ерөнхийлөгчөөр сонгогдож байсан хүмүүс дахиж нэр дэвш хэрэгтэй юм шиг ийм байдлаар одоо оруулсан нь бол энэ ерөнхийлөгчийн тухайн хуулийн одоо бас ажлын хэсгийнхны буруу гэх юм уу бас яагаад тэгж оруулсан юм бэ бас мэдэхгүй байна. За тийм учраас ерөөсөө энэ ерхийлэгчийн одоо энэ нэр дэвших тухай энэ одоо шалгуур бүхий үндсэн хуулийн цэцийн заалтыг бид хүлээж авах хэрэгтэй. Ерхийлэгчийн сонгуулийн тухай хуулийн 3.1.2, 5.4, 26.2 гэдэг заалтуудаа бид нар одоо өөрчлөх ёстой. За тэгээ ер нь бол энэ үндсэн хуулийн одоо 71-д байгаа шүү дээ. Үндсэн хуульд хууль зарлаг, төрийн байгуулгын босоо шийдвэр, нийт байгууллага, иргэний үйл ажиллагаа бүрнээ нийцсэн байл зохино гэж. За тэгэхээр бид нар бол үндсөлийн цэцэс харах шийдвэр хүлээж авах хэрэгтэй. За ер нь одоо ингээд цэцийн тухайн шийдвэр гарах үйл явцын сүүлийн хэдэн хоногт бол энэ маш их уус төржүүлсэн цэцийн одоо дүгнэлтэд нөлөөлөх гэж оролцсон ийм одоо хандлагууд гарч. За мөнгө төгшөө нэмэлт нэг минут. Цэцийн үйл ажиллагаа одоо уус төрчдийн нөлөөл байгаа мэтэр Монгол улсын үндсэн хуулийн одоо дээд хяналтах байгууллагын нэр хүндэд талдаж байгаад бол үнэхээр одоо харамсалтай байна. За тэгэхээр дээрэс нь цэцийн шийдвэр гарсны дараа одоо Арслан намын зүгээс за мөн одоо Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс удаа дараа бас тодорхой одоо хууль бус мэдээлэлүүд хийсэн. За мөн одоо өчтөр шин Америкийн нэгдсэн улсын Foreign Lobby гэдэг байгууллагын одоо сайт дээр Арслан намаас ерөнхийлөгчийн сонгуул зориуллаад Америкийн нэгдсэн улсын PR байгууллагатай хамтрах гэрээ хийсэн тухай юм бичиг баримтад гарчлаа. Энэ бол үнэхээр ойлгомжгүй бөгөөд хууль зөрчсөн үйл хэрвээ одоо үнэн болвол за тэгэхээр одоо Монгол улсын гишүүд бид улс төрийн намууд бид бүгд хуулиа сахистоо хуулийн дагуу ажиллаж бид нар Монголын ардчлалыг авч явнаа. За мөнгө төгсөөх хэллээ. За одоо